Гал морин жилийн сар шинийг тохиолдуулан үндэсний бүхийн барилдаа маань энэ 1 сарын 31, 2 сарын 1-нд амжилттайгаар энэ Швейцарын Женев хотноо зохион байгуулагдаж байна. Цагаан сарын барилдаа маань одоо Европод амьдарч байгаа хүүхэд багчууд, залуучууд одоо эднэртэй үндэсний баяр, үндэсний дархлаа, үндэсний өв соёлыг уламжлуулж өвлүүлэх юм зорилттойгоор хийгддэг учраас энэ маань жил ахих тутам одоо хүрээгээд хэлж, жил ахих тутам чанар чансаатай болж байгаад бол манай холбооны зүгээс бас баяртай байдаг. Энэ барилдааны үеэр монголчууд маань одоо монгол хувцас, монгол дээлээ өмсөж, одоо үндэснийхаа одоо хувцаар гоёж, хүүхдүүдээ хүртэл гоёж ингээд ач холбогдол өгч ингээд оролцож байгаад нь их таатай байна. Ингээд холоос энэ төр хүүхдүүдээ дагуулад үндэснийхээ хувцас өмсөөд одоо энэ арга хэмжээнд маань дэмжиж ингээд оролцож байгаад одоо баяртай байна.